Энэ хууль санаачлагчаас нэг хоёр асуулт асууя. Би бас түрүүн нөгөө сангийн сайдаас асуусан. Гэхдээ энэ нийгмийн хамгааллын сайд бас хэлэх ёстой байх. За яг зарчим адилхан зөвхөн тайлгнсан нийгмийн даатгалын шимтгэлийг л одоо хүүд торгуулийн орлогоос одоо хойшлуулж байгаа. Мөн одоо нийгмийн даатгалч нэг хяналт шалгалт ордог байгуулга шүү дээ. Тэр одоо хүү алданг хүү шээ одоо энэ алданг торгуулаас бол чөлөөлөхгүй ээ. Ингэж болохгүй ээ гэдгийг иргэдэд одоо аж ахуйн нэгжүүдэд ойлгуулах ёстой. Энэ одоо бас одоо сайн хүүгийн Ганбаатар гишүүн, Алтай уугийн гишүүний хэлж байгаа бол зөв. Тийм учраас энийг бас одоо хэлж яг ийм байр суурьтай одоо явна шүү гэдгийг нь бас сайдын хувьд бол хэлээрэй гэдгийг танаас хүсье. Асуулт асуулаа. За. Ариун зөө сайд хариулъя. Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За, энэхүү алданг торгуулаас чөлөөлөгдөх хугацаа нь зөвхөн 20 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн 21 оны 7 дугаар сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд ногдох даатгалын шимтгэлээ төлөх ёстой. Үнэн зөв мэдүүлсэн. Тэгээд цаг хугацаанд төлж чадаагүй аж ахуй нэгж байгууллагуудад хамаарах залт байгаа. За, хариулт авсан гэж байна. За, чим зөрөг гүшүүн. Асуулт асууя.